Ер нь байнгын хорооны дарга ингээд оруулж ирж байгаа асуудлаа сайд нь өөрөө байхгүй л одоо хэлцгээ болох хэрэгтэй. Өөрсдөө асуудлаа оруулж ирж хэлцэх хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй хэн нэгэн сайд уншаал. Одоо яах вэ? Төсвийн гүйцэтгэлээр хэлцэж чадахгүй байна үз. Өнгөрсөн жил 23 оныхоо төсвийн гүйцэтгэлийг 8 сард хэлцчихлээсэн шүү дээ, хууль зөрчөөд. Иймэрхүү юмнуудаа нэрээ болох хэрэгтэй. Яасан томдлоготой сайд нар гэдэг. Чи байнгын хорооны хурал зарлагдсан байхад уулзалттай гэдэг өөдөөс ингээд суугаад идэг. За тэр аудитоос тэр гадаадын зээл тусламжаар хэрэгжиж байгаа төслүүдийн хяналт суул байна гэж мөнгө урсгалыг нь бодтой төлөвлөх гэж энэ дээр яг ямар төслүүд байгаа юм. Бодтой төлөвлөөгүй усулж ямар асуудал үүссэн энийг дэлгэрэнгүй мэдээлэл авъя. Ер нь хичнээн ямар дүнтэй хичнээн төслүүд одоо энэ таны яригдж байгаа асуудалд орж байгаа магнес бүрэн даргаас. За хэн тодруулах юм? Тэгээ ер нь тэр мэдээллүүдийг бас гаргаад Ганбаатар гишүүнд өгч энэ бас яг өөрийнхөө асуудлыг хэлцэж яхад өөрсдөө оролцохгүй нэг гэдэг бол буруу шүү. Бям цогсайдаа энэ хуулийн дээр хин танилцуулахын заасан учраас орлуулахад их төвхтэй болчиход байгаа байхгүй. Тэгээ би сая яг зүгээр Бац эцэг сайд оролдог байх гэдэг танилцуулчлаа. Гэхдээ яг энэ хуулийн хугацаанд батлагдах ёстой хуулиуд дээр өөрсдөө эн чинь өрөөд бас нэг хичээл зүтгэл гарах хэрэгтэй шүү дээ сайд нар. Энэ гişүүд хэлээд байгаа буруу юм байхгүй байхгүй юу? Ингээ шаардаад байгаа. За энэ дээр 7 номер хариулах юм уу? Тэгээ ер нь тэр үрзээлтэй холбогдлолтой Ганбаатар гишүүний хэлээд байгаа юм сангийн яамныхан бас гаргаад өгч. За Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Үндэсний аудитын газар Наранч юм байна. Сангийн сайдын эрхлэх асуудлын хүрээний байгууллагт 28 төсөл хөтөлбөрийн санхүүгийн тайлан нэгтгэж гарсан байгаа. За эдгээр 28 төсөл хөтөлбөрийн үндсэн үйл ажиллагаа нь бол харьяалагдах одоо төсвийн ерөнхийлөгчийн захирагч буюу одоо сайд нартаа явдаг. За санхүүгийн тайлангууд нь бол сангийн сайдын эрхлэх асуудлын хүрээнд нэгтгэдэг учраас санхүүгийн тайлангийн аудитаар илэрч байгаа зөрчил нь бол сангийн сайдын зөрчилдөр гарч байгаамаа. За нийт 28 төсөл хөтөлбөрийн нэгдэж 593.7 одоо тэрбум төгрөгийн алдаа зөрчил илэрсэн. За үүнээс 13 одоо төсөл хөтөлбөрт бол хязгаарлалтай гэсэн санал дүгнэлтийг өгсөн байгаа. За хязгаарлалтай гэсэн санал дүгнэлтийг өгөхөд одоо төсвийг үлдэгдлийг тооцоо нээсэн актаар баталгааж авгүй санхүүжилтийг урьдчилж олгосон бэлтгэн нийлүүлэгчтэй гэрээгээ байгуулаагүй за төрийн өмчийн бодлого шийдвэргүйгээр хөрөнгө бэлтгэсэн за бусдаар гүйцэтгүүлсэн ажил үйлчилгээний зарлыг эдийн засгийн ангилал зөрүүлэн зарцуулсан за түрээсийн төлбөрийг өндөр төлөвлөсөн дотоод томилтын зардлыг одоо илүү зарцуулсан зэрэг ийм одоо зөрчлүүд илэрснээс хязгаарлалтай санал дүгнэлтийг бол хургуулсан. За сангийн сайдын төсвийн ерөнхийлөгчийн захирагчдын Монгол Улсын засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайланд бид энэ нэгтгэж байгаа энэ төслүүдийг харьяалагдах төсвийн ерөнхийлөгчийн захирагч нь үйл ажиллагааг нь санхүүгийн үр дүнтэй нэг мөр хариуцаад явах нь зүйтэй байна гэсэн төрийн аудитын байгууллагад ийм дүгнэлтийг бол өгсөн байгаа. Тодруулах юу яах вэ? Зүгээр ер нь яах вэ? Энэ мэдээллүүдийг нь бичгээр аль биесээр авчи. Яг дэлгэрэнгүй мэдээллийг нь. За манай байнгын хорооныхан яг энэ мэдээллийг бас аваад өгчээр хяналт тавихгүй бол тэгээд өгнө гэчээд тэгээд өгөхгүй нэг хоёрын хооронд юм өгсөн болоод өнгөрдөг шүү. Тийм учраас манай байнгын хорооныхан бас анхаарад саяын Ганбаатар гишүүний асуусан мэдээллийг холбогдох газраас нь аваад өгье.